Орой мэндийн засагчдээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээ: Хүүхэд залуусын чөлөөт цагаа өнгөрүүлдэг газар бол нэг үе саад. За тэгвэл энэ саадны 6 гэрэлтүүлгийг санаатайгаар эвдэж сүтгэсэн байна. Тиймээс нийт иргэдийг нийтийн эзэмшлийн талбайд хохирол учруулахгүй байх хэрэгтэй гэдгийг хэллээ. За мөн нийтийн эзэмшлийн талбай нь зөвхөн хот төгсөлд үйлчилгээний төвийн өмч биш, за харин мөрөнчүүдийн өмч гэдгийг сануллаа. Мөрөн сумын нийтийн эзэмшлийн талбай болох нэг үе саадны 6 гэрэлтүүлгийг өнгөрсөн шөнө буюу 4 сарын 18-аас 4 сарын 19-нд шилжих шөнө санаатайгаар эвдэн суутгсан байна. Энэ мэдчлэн санаатайгаар нийтийн эзэмшлийн талбайн гэрэлтүүлэг усан ориоглоор сандал зэргийг эвдэж сүтгэх асуудал гардаг байна. За тэгээ оройны 12 цагт бол хэвэн байсан. Өглөөний 6 цагт ингээд эвдэж сүтгэсэн байдлаар бид нар мэдсэн байгаа. За тэгээ энэ байдлыг нь бол манах цахим хаягаараа л мэдээлэл нь хүргэсэн. Одоо ингээд эхний үеийн засвар хэлэх гээд муужаа гагнуурчийн хоёр бол ажиллаж байна. Бас 4-р сарын 9-ний өдөр бонго тоглоом байдлаа ус ориоглоурын цахилгааны утсуудыг бас ингэж таалсч хэмтээсэн байгаа санаатайгаар. Тэгээ нийт эзэмшлийн талбайн ийд хөрөнгийг манай мөрөн сумын нийт ард иргэдийн төлсөн татвараар төл босч байгаа хийдэг. Тэгэхээр эн чинь нөгөө зөвхөн манай байгууллагын өмч хөрөнгөгүй шүү. Нийт мөрөн сумын иргэдийн ид хөрөнгө шүү дээ. Ийм учраас та бүхэн нийтийн эзэмшлийн талбайгаа хайрлаж хамгаалаач. Манах нөө ногоон боломж ажил хүн хүч дутагдaltaй байдаг. Тэгээд саатан дээр хариуцж байгаа сахиулуудаа бид нөө өдрийн 8 цаг руу бус ажил руу явуулж ажилуулдаг байгаа. Тэгэхээр энэ нөө эзэнгөө хаагуур нь бас ингэж эвдэс үүдэх ажил их гараад байна. За энэ дээр бас сануулж хэлэхэд энэ чинь нийтийн эзэмшлийн талбай эзэнтэй ч байсан эзэнгүй ч байсан ингэж хайрлаж гамнах хэрэгтэй юм байна л гэж. За цагдаагийн байгууллагат бол ерөнхийдөө хамтарч ажилладаг. Тэгээ гэрэлтүүлгийн шон гэмтэх үед бол байнгын цагдаатай харилцдаг. Ингээд эвдэр сүтгсэн юм дээрсэн цагдаатай бид нар айл олох ханддаг. Тэгээ боломжоор бол зарим нэг нь бас эзэн тогтоогдохгүй болохоор бид нар хохирлоо барагдуулж чадахгүй байгаад байна. Хэрвээ эзэн тогтоогдчих юм бол ямар нэг хэлбэрээр хохирлоо бол барагдуулж авч байгаа. Нийт эзэмшлийн талбай бол мөрөн сумын хот төгсөлд үйлчилгээний төвийн өмч биш, нийт мөрөнчүүдийн өмч гэдгийг иргэд ойлгох хэрэгтэй гэлээ. За мөн эцэг эхчүүд хүүхдэдээ энэ ойлголтыг суулгаж өгөх нь зөв гэдгийг хэлж байна. За өнгөрсөн онд сургуулийн хүүхэд талбайн гэрэлтүүлгийг хаалгах гээд талбайн манаачийг зодож танхаарсан хэрэг гарсан гэдгийг хэлж байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамтгаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ: Зуд болон ой хээрийн төмөртэй тэмцэх олон нийтийн чадахыг бэхжүүлэх төслөөс манай аймгийн онцгой байдлын газарт сургалт зохион байгуулж байна. За энэ төсөл нь Азийн хөгжлийн банкнаас онцгой байдлын ерөнхий газартай хамтран хэрэгжиж байгаа маа. За төсөл 2016-аас 2019 онуудад хэрэгжих юм байна. За манай аймгийн Цагаан өр, Улаан уул суманд хэрэгжинэ гээ. Азийн хөгжлийн банкнаас онцгой байдлын ерөнхий газартай хамтран хэрэгжүүлж байгаа зуд болон ой хээрийн төмөртэй тэмцэх олон нийтийн чадахыг бэхжүүлэх төслөөс манай аймгийн онцгой байдлын газарт сургалт зохион байгуулж байна. Энэ сургалтанд зуд болон ой хээрийн төмөртэй тэмцэх ажилд олон нийтийн чадахыг бэхжүүлэх гамшигын эрсдлийг яаж бууруулах зорилгоор зохион байгуулж байгаа гэлээ. Өнөөдөр энэ цаг үеийн асуудлаар гамшиг энэ дотроос хамгийн гол зүйлүүд бол манай малчтад их нөлөөлөд сөрөг нөлөөлөд байгаа зүйл бол зуд бас ой хээрийн төмөр. Тэр яг энэ тухайлсан энэ гамшиг байгалийн гамшигт үзэгдлүүд гамшигын төрлүүдийн дотроос энэ хоёр гамшигийг сонгон аваад энэ хэрэгжүүлж байгаа гар энэ төсөлх онцлогтой байгаа юм. Тэр энэ онцгой байдлаар нэг газраас энэ төслийг хэрэгжүүлэхдээ бол Азийн хөгжлийн банктай олон жил яриа хэлэлцээр хийжээж энэ төслийг хэрэгжүүлж олон улсын гэрээг байгуулсан байдаг. Тэгэхээр энэ хүрээнд бол энэ гамшигт үзэгдлийг бол зөвхөн одоо энэ мэрэгжлийн байгууллагуудын энэ гамшигтай тэмцэх асуудал гэхээсээ илүү энэ гамшигт өртөж байгаа хүмүүс маань өөрсдөө чадах нь бэхжээд тэгээд энэ бэгдсэн чадах дээрээ тулгуурлаад тухайн гамшигийг одоо учирсан хойн биш тийм ээ тухайн гамшигийг учирхаас өмнө яаж өрчлсөн сэргийлэх үү яаж ямар байдлаар бэлэн байх уу гэсэн энэ зөвлөдүүдийг бол олон нийт дээр доор байж байгаа малчит иргэдийн тусламжтайгаар яаж хийх үү гэдгийг л харуулах гэж байгаа даа гол онцлогтой юм төсөл. Энэ төсөл нь 2016 оноос хэрэгжиж эхэлсэн байна. Говь Алтай, Дорнод, Сүхбаатар, Замун, Манай аймгийн Улаан уул, Цагаан уул суманд хэрэгжиж гэлээ.
За энэ төслийн хүрээнд бол одоо сумын захиргааны ажилтнууд бол багийн өршийн бүлгийн гишүүдийг чадваржуулах сургалтуудыг одоо ээлж дараатаа хийж байгаа. Энийн нэг сургалт нь бол одоо сумын тамгын газрын ажилтнуудыг сумын гамшигын эрсдлийн үйл ажиллагааны төлгөөг одоо цохоогт нь дэмжлэг туслацаа үзүүлэх ийм сургалт одоо явагдаж байна. А энэ сургалтаар бол сумын тамгын газрын ажилтнууд болон багийн өршийн бүлгийн гишүүд оролцож байгаа. За мөн энэ төслийн хүрээнд одоо сумын одоо гамшигын бэлэн байдлын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилготой бас одоо багаж тоног төхөөрөмжүүд за мөн 172-ын төмөртэй тэмцэгтэн зориулсан одоо бас тоног төхөөрөмж техник хэрэгсэл өгдөгөр байгаа. Энд бол манай хоёр сумд бол нэг одоо зүдийн одоо айн төмрийн зурс гарах зориулсан том аврын трактор энэ өгдөгөр төлөвлөгдөж байгаа одоо. Ингэж явна шүү дээ. За манай аймагт энэ төсөл хэрэгжснээр олон төрлийн ач холбогдолтой юм байна. Хангаан бүсдээ төслийн хүрээнд үйл ажиллагаагаа сайн хэрэгжүүлж, бусад аймагуудад ийм ажлыг олон нийт хамтран зохион байгуулад хийх боломжтой гэдгийг харуулж болох юм гэдгийг төслийн зохицуулагч хэлж байна. Эрдэнэ болгон сумын зэрлэг 3 дугаар багийн горхны их гэдэг газар гал төмөр гарсан. За энэ төмрийг унтраахаар онцгой байдлын албан хаагчид 4 хоног ажиллаж байна. За тэдэн сэтгэл санааны дэм болох зорилгоор иргэд болон аж ахуй нэгж байгууллагууд тусламжийн гараа сунглаа. За иргэд энэ аянд идэвхтэй оролцсон байна. Эрдэнэ болгон сумын зэрлэг 3 дугаар багийн горхны их гэдэг газарт 4 сарын 15-нд гал төмөр гарсан. За гал төмрийг унтраахаар онцгой байдлын албан хаагчид ажиллаж байгаа. За онцгой байдлын албан хаагчид ихний ээлжинд 3 хоногийн хүнстэй явдаг байна. За тэдэнд иргэд болон аж ахуй нэгж байгууллагууд сайн дураараа хэрэглэгдэх хүнсний бүтээгдэхүүн болон бусад зүйлсээр тусламж үзүүлж байна. За тусламжийн аян өчигдөр буюу 4 сарын 18-наас эхэлсэн. За өнөөдөр тусламжинд ирсэн бараа бүтээгдэхүүнээ тэдгээр албан хаагчид болон онцгой комист хүлээлгээ өгөх юм байна. Сайн дурын тусламжийн аянт иргэд болон аж ахуй нэгж байгууллагууд идэвхтэй оролцож байна гэдгийг хэлж байна. Гэтэ бол ерөнхийдөө одоо Шалон Бэкери гэд дээ нэргүй захиралтай Шалон Бэкери хамт олон маа нэг 150 мянган төгрөний өнөвхий зүйл өгсөн. За аяны өсгөл аяны жолоо компани маань 125,400 төгрөний үнэтэй 100 уут баа өгсөн тийм ээ. За юу өсгөл Титаник компани бол одоо 100 уут баа дээрээс нь 20 уут гоймон одоо гоймон бол маш их хэрэг болно тийм ээ. За ингээл бусд нь одоо иргэд байна. Сая дөнгөс сайхан манай Эрдэнэ болгон сумын сургуулийн захирлаар ажиллаж исэн Пүрүдлээ өгш маань хурж иж нэг уут горил усны сав хоёргоо явлаа. Ингээд хүмүүс бол аягүй гоё оролцож байна. Мөн дээрэс нь хүмүүс дэмжиж байна. Ингээд миний хувьд бол маш их баяртай байгаа. Одоо тэгээ жижиг хандлагч нар зөндөө байгаа. Миний өчтрийн маш их баярсан нэг зүйл бол 50 төгрөг тийм ээ 800 төгрөг 1000 төгрөг өгсөн. Жохон дүүнер маань бол миний сэтгэлийг асар их өндөгс. Одоо хайр жоохоносоо тэгээд их орноч сэтгэлгээ суудсан. Их орно хайрлах тийм үзэлд ийм хөөхтүүд байгаад бол маш их баярлж байгаа. Хамгийн том одоо хандлагч нар бол тэд нар байлаа. Ерэн заавал одоо Эрдэнэ болгон сумын уугуул гэхээсээ илүү хөвсгөл энэ бол одоо бидний л бас нэг амьдарч байгаа байгаль энэ сайхан нутгийг бас нэг гал төмөр дүртүүлээд зөвхөн ой мод шатхаас гадна тэнд бол экологийн тэнцвэр асар ихээр алдагдана. Тэнд байгаа амьтан ургамлын төрөл зүйлүүд устдах аюулд орно. Гэх мэтчлэн ийм том аюул нүүрлж байгаа учраас одоо миний бие бол энэ аяныг анхаалсан санаачилсан. Тэгээд хүмүүс туслах арга хэмжээ маань бол нэлээд өргөн дэлгэр явж байна. За таны өгсөн хандвийн их баган чухал биш. Харин тэр сэтгэл нь үнтэй гэдгийг хэлж байна. Нийт хандив туслалцаа үзүүлсэн иргэд аж ахуй нэгж байгууллагуудад онцгой байдлын албан хаагчид болон Эрдэнэ болгон сумын иргэдийн өмнөөс талархаж байгаагаа илэрхийллээ. Монголын үндэсний олимпийн хороноос олимпийцэн ба бие бэлдрийн хүмүүжил болцолт уралдаан зарласан. За аймгийн бүх ерөнхий боловсролын сургуулиуд оролцож энэ уралдааны хүрээнд ямар ажил хийснээ тайлгнаж дүгнүүлэх юм байна. За тэгвэл Эрдмийн талаа цогцлбор сургууль энэ уралдааны хүрээнд хийсэн ажлаа тайлгналаа. Монголын үндэсний олимпийн хороноос олимпийцэн ба бие бэлдрийн хүмүүжил болцолт уралдаан зарласан. За энэ уралдааны эхний шат зохион байгуулагдаж дүнгээ гаргаж байна. За ингэхдээ аймгийн боловсрол соёл урлагийн газар, биеийн тамир спортын газар, засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хилтэст сургуулиуд энэ аяны хүрээнд ямар ажил хийснээ тайлгнаж дүгнүүлэх юм а. Тэгвэл үндэсний лаборатори Эрдмийн талаа цогцлбор сургууль энэ болцолт уралдаанд оролцож үр дүнгээ шалгууллаа. Энэ сургуулийн хувьд энэ хичээлийн жил спортын ололт амжилт ихтэй жил болж байна гэдгийг хэлж байна. Олимпийцэн ба бие бэлдрийн хүмүүжил болцолт уралдааны хүрээнд 4 зорилт тавьж ажилласан гэлээ.
За нэгдүгээрт бол ерөөсөө сурагчдад олимпик одоо түгээн дэлгэрүүлэх олимпийн мэдлэг олгох гэдэг үйл ажиллагаа зөвхөн биеийн тамирын хичээлээр биш. За бусад одоо судлах туунуудаар тухайлх юм бол Монгол хэлний хичээлээр, түүх нийгмийн ухааны хичээлээр, зураг одоо урлал технологийн хичээлээр, дуу хөгжмийн хичээлээр гэдэг ингээм хамтран одоо энэ хүү мэдлэг олгох үйл ажиллагааг одоо хамтран зохион байгуулснараа бол онцлогтой. Энэ хичээлээр одоо гаргасан манай сурагчдын бүтээлүүд бол өнөөдөр энэ хүү өдрлөгийн хэмжээнд одоо үзэсгэлэн хэлбэртэйгээр одоо бас тавигдсан байж байгаа. За хоёрдугаар нэг зорилт маань бол тус сургууль дээр одоо олимпик сурталчлах одод танхим байгуулагдсан. За одод танхим маань бол 2015 оны улсын одоо шилдэг танхим болж байсан. За гуравдугаарт нь бол бүхий судлах тооноор мэдээж энэ үйл ажиллагаа сурталчлах үйл ажиллагаа спортоор хичээлтэй спортыг сонирхдаг хүүхдүүдээ аймгийн болон улсын цаашлаад одоо бүс тв одоо дэлхийн хэмжээний тамирчид бэлтгэх энэ зорилгынхаа хүрээнд бол бас маш их амжилттай хичээллээ. Тухайлх юм бол 2018 оны эдэрчүүдийн авраг шалгаруулах волейболын улсын авраг баг одоо энэ сургуулаас энэ хичээлийн жилд төрснөр болоод одоо бас их онцлогтой ийм сайхан бахархалтай спортын жилийг одоо бид нар бас хамтдаа хийж байгаадаа бас их баяртай байна. Ер нь энэ нь бол бие биелдрийн хүмүүжлээс гадна олимпизм, олимпизмын боловсрал гэсэн энэ боловсролын нэг үзэл агуулга бол одоо Монголын боловсролын систем тогтолцоонд орж ирж байгаа. Ийм шинэлэг зүйл хуучин бол уг нь байсан. Энийг бол одоо бие даасан юм боловсролын систем болсон юм юм аа. Ингээ өнөөдөр Эрдмийн далаа сөксөлбөр сургууль дээр ирээд байна. Одоо энэ шалгаруулах комисс нь үзэж удирдлагын арга хэмжээнд оролцож байна. Үүнээс гадна одоо сод эрдэм аврагууд гэдэг олон сургуулиудаар орж бид бүхэн бас үзлээ. Энэ сургуулиуд бол сайхан олимпийн танхим тавьсан байна. Хүүхдүүд нь олимпизмын олон мэдээллийгээр эсээ гаравчгийн уралдаан, зургийн уралдаан олон сайхан бүтээлүүд хийсэн байна. За энэ боловсрол уралдаан нь хоёр шаттай зохион байгуулагдаж байна. Аймгийн хэмжээнд эхний шатанд 3 сургууль шалгаруулад, за шалгарсан 3 сургуулиас нэг сургууль нь сонгогдож улсын уралдаанд оролцох юм аа. Улсад төрүүлсэн сургууль Индианаз улсад болох Азийн наадмыг үзэх хэрэгээр шагнагдах юм аа. Мэдээллийн хөтөлбөр тодорхойлох мэдээгээр үргэлжлүүлж байна. За бид энэ удаа аймгийн онцгой байдлын газрын гамшгаас хамгаалах улсын хяналтын байцаагч за хошууч Бямс Урангаас Эрдэнэ болгон суманд гарсан гал төмрийн тухай тодорхойллаа. Үсгэл аймгийн онцгой байдлын газраас нэг ард иргэдтэй болон өсвөлчүүдтэй хоёрын төмөрөөс урчин сэргийлэл шиглэлээр сэрэмжлүүлэг мэдээлэл хийж байна. За 2018 оны эхний ах жил буюу хаврын хөрөөшлөлт үйлрүүлүүд Үсгэл аймгийн нийт нутгаар мөн ой хоёрын бүс нутгаар нь одоо хөрөөшлөлт ихтэй байгааг бол мэд ой хоёрын төмөр гарах. За түүнээс болж ой хоёрын төмөр маань салхины улмаас ихээхэн талбайг хамарч одоо байгаль эдийн засаг болон экологи гэх хэмжээний хөрөл учрах магадлал эрсдэл өндөртэй байна. За тийм учраас нийт ард иргэдийг одоо хөрөөшлөлтийн үйлрүүлэлт буюу хаврын одоо 3 сарын 20-оос 6 сарын 20-ны өдрийг хүртэл одоо ойн бүс нутагт зорчихгүй байх, за мөн ойн бүс нутагт аял зугаалга хийхгүй, за ойн дагалдах бүтээгдэхүүн одоо хайх одоо ивэр энзэр мэл ангийн зүс хайхгүй байхыг сэрэмжлүүлж байна. За мөн одоо ард иргэд маань хөдөө хээр одоо зорчих болсон зайлшгүй шаардлагатай болсон тохиолдолд бол одоо татсан тамхиа бүрэн унтарч байх, за болж байгаа бол ил гал төлөхгүй байх, ил гал төлсөн тохиолдолд одоо төлсөн галынхаа утгыг бүрэн унтарчих шаардлагатай байна. За мөн хөдөөхээр одоо зорчихдоо ард иргэд мөн тээврийн хэрэгслийнхаа одоо бүрэн бүтэн байдлыг хангах, за мөн тээврийн хэрэгслийн янданд нь одоо оч баригчийг одоо гарын дорох материалыг ашиглан оч баригч хийх шаардлагатай байна. За тэгэхэд мөн ойн тухай хууль болон гамшигаас хамгаалах тухай хууль, галын үйлгүй байдлын тухай хуулийн дагуу иргэд мөн ойн бүс нутгийг зорчихдоо одоо холбогдох орон нутгийнхаа засаг дарга, багийн зарах, за мөн байгаль орчны хяналтын байцаагч болон байгаль хамгаалагч болон мэрэгжлийн байгууллага болон нөхөрлөгдөөс одоо зөвшөөрөл аваад, за тухайн бүс нутгад одоо хэдийн хугацаагаар зорчих, ямар зорилгоор зорчих, зорчоод одоо тухайн бүс нутгад зорсон талаараа иргэд одоо сум орон нутгийн удирдлагууд болон ой мэрэгжлийн анги нөхөрлөлүүд сум багийн засаг дарганд одоо мэдгэж байх шаардлагатай байна. За тус Үсгэл аймгийн Эрдэнэ болгон суманд одоо 2018 оны 4 сарын 15-ны өдрийн 20-ны 20 цагийн байдлаар гарсан ой хоёрын
төмөр байгаа. За тус өмөр мөн одоо Эрдэнэ болгон сумаасаа зүүн хойш зүгт одоо 60 км-ийн зайтай Цэрлэг 3 дугаар багийн Горхны их гэдэг газар одоо гарсан төмөр байгаа. За тус ойхрын төмөр дөрөд одоо аймгийн онцгой байдлын газар бол аймгийн онцгой комиссын хурлааны шийдвэрээр аймгийн онцгой комиссын орилогч дарга онцгой байдлын газрын дарга хурандаа Пүрүсрэн за мөн аймгийн засаг даргын орилогч Батгтх нараар ахлуулсан ажлын хэсэг одоо тус төмрийн голомт одоо ажиллаж байна. Төмрийг унтраахаар одоо гэж ажиллаж байна. За тус төмрийн голомт дээр гэх юм бол одоо онцгой байдлын байгууллагаас одоо 64 албагч 6 тээврийн хэрэгсэлтэй ажиллаж байна. За тус онцгой байдлын газрын бие үрэлтгүүнийг одоо Өсгөл аймгийн онцгой байдлын газрын Галтан Уур унтраах аврах 27 дугаар анги, Галтан Уур унтраах аврах Тархилын сумдох 46 дугаар анги, за мөн Галтан Уур унтраах аврах 69 дугаар ангиас нийлсэн одоо нийтдээ 37 албагч ажиллаж байна. За мөн одоо хөрс нэмэгдүүлж одоо хөрс сэргэлтэй аймгийн Өсгөл аймгийн Булган аймгийн онцгой байдлын газраас 12 албагч, за мөн Орхуул аймгийн онцгой байдлын газраас одоо 15 албагч гээд ажиллаж байна. За мөн тус төмөр дээр одоо Эрдэнэ болгон сумаас одоо Эрдэнэ болгон сумын байгаль орчны хяналтын улсын байцагч Баяр Цахнаар ахлуулсан 90 албагч, за 6 тээврийн хэрэгсэлтэй 6-8 моцоклтой 34 мортогоор ингээд үргэлжлүүлж байна. За мөн хөрс зэрэгэлдээ сум болох одоо Цагаан Үр сумаас одоо нийтдээ бас 40 албагч 3 тээврийн хэрэгсэлтэйгээр 13 морто хүн ажиллаж байна. За ерөнхийдөө үндсэндээ одоо яг өнөөдрийн байдлаар 2018 оны 4 сарын 19-ний өдрийн байдлаар одоо тус Эрдэнэ болгон сумын зэрлэг 3 дугаар тагсан ой хэрийн төмөрийг унтраахаар онцгой байдлын байгуул болон орон нутгаас нийлсэн одоо нийтдээ 194 албагч 14 машинтаагаар за 6 моцикл 47 мортогоор одоо ингээд тус ойрын төмөрийг унтраахаар ингээд ажиллаж байна. Тус ойрын төмөр дээр бас үүсч байгаа цагийн үеийн байдлаа бодлоо одоо онцгой байдлын газрын шуурхай удирдлагын 7801 дугаар хуудсанд одоо яг хэргийн үеийн ойрын төмөр гарсан бүс төр одоо хэрийнштаб байгуулан ажиллаж байгаа. Тус хэрийнштаб тогоо 2 цаг тутам толгонд орж цагийн нөхцөл байдлыг одоо ингээд авч ажиллаж байна. За тус төмрийн шалтгааны нөхцөлийг тогтоохоор одоо Өсгөл аймгийн цагдаагийн газраас одоо ажиллах зүгээр хэсгийн тухайн сумын хэсгийн төлөөлөл цагдаа нар одоо хэрэг үүртэлд явж ажиллаж байгаа. За байгаль эхлэгд бол эдийн засгад гарсан хохирлыг бол одоогоор тодорхойлох боломжгүй. Төвхөрсөн төмрийг бүрэн унтраасны дараа тухайн төмрийг одоо байгаль эхлэгд учир зон хохирлол болон төмрийг унтраахад гарсан зардлыг тодорхойлох боломжтой. За төмрийн одоо гаа талбай хэмжээг болон одоо тухайн бүс нутгийн байгаль эхлэгийн хохирлыг тооцохор одоо аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын одоо ойлбарны дараа Батболдор ахлуусан ажил хийх юм ажиллаж байгаа. За ерөнхийдөө бол одоо төмрийг унтраахаар бол ажлын төмрийнхөө гурван талаар одоо бүслэн одоо төмрийг унтраах үйл ажиллагаа явж байна. За мөн одоо аймгийн ус цагуур орчин шинжилгээний албанаас одоо ажлын хэсэг хараад өнөө өглөөний 9 цагийн байдлаар одоо үүлэн зориудаар нөлөөлж одоо тухайн төмрийн голомт уу бүс нутгад одоо хурамц оруулахар ингээд ажиллаж байгаа. За хүндрэлтэй асуудал хэмээн бол тухайн төмөр гарсан бүс нутг маань өөрөөр үржилсэн модтой. Тэгэхэд одоо ойрын төмрийг унтраах ус ний хүрэлцээ мутаса тэгэхээр мөн хүн хүчээ яг төмрийн голомт дээр очиж байршуулах боломжгүй тодорхой хэмжээний хэвдлээ төмрөө тойрохыг бол зөвхөн явгнаар болом ариар тойрох боломжтой. За тэгэхээр төмөр унтраах усаа олыг холоос тээрлж байгаа. За тэгэхээр өчтөр уржигдрийн хөвд гэх юм бол яг төмөр гарсан бүс нутгад нь одоо салхины урд ихтэй байсан учраас одоо төмөр маань богино хугацаанд их талбай амрах одоо иймэрхүү өндөрлөлтэй байсан. За гисэд үүсэж байгаа толбод хорон нутг болон онцгой байдлын байгууллагуудтай гарсан албаагт маань төмрийг одоо унтраах заслан зөвсөхөөр ингэж ажиллаж байна. Цагаан одоо үр сумроо одоо энэ төмөр нь арах гэж байна гэсэн бас мэдээлэл бас ирээд юм байна. За одоогийн байдлаар яг цагаан үр сумроо яг албаас орсон юм байх байгаа. Мэдээллийн хөтөлбөртөө хамт ирсэн үзэгчдэд баярлалаа. Бид мэдээллийг сорилжийг 7038 8441 дугаарыг утсанд авах болно. Арайг аяд тогтоо сайхан өнгөрүүлээрэ баяртай.